За. Хоёр асуулт байгаа юм аа. Нэгдүгээрт нь энэ амнаатын асуудал төсөв дагаж орж ирдэг. Тэгвэл ер нь энэ амнаатын хууль дээр амнаатын орлого бодлогын тэмэг маргаантай асуудлууд өнгөрсөн хугацаанд бас их явж ирсэн. Амнаатыг давхардуулж авч яах гэдэг асуудал яригддаг. Давхардуулж аваагүй сухам зарчмаар авдаг гэж тайлбарладаг. Гэхдээ эцсийн дээр Монгол улсад өнөөдөр уул уурхаан бүтээгдэхүүнийг түүхэдэг дагсан боловсруулах аж үйлдвэр гэдэг зүйл хөгжихгүй л байгаа. Эцсийн дүндээ. Тэр салбарынхан уулзахлаар ярьдаг. Өөрийн уурхаа бүхий л боловсруулах үйлдвэрүүд бүгдээрээ дампуурсан. Дампуурснаас гадна цаашдаа Монголд энэ хууль тогтолцоогоор цаашдаа боловсруулах үйлдвэр хөгжихгүй. Яагаад гэвэл одоо төмрийн хөдөр клийн уртал угаагдаж анхны боловсруулалт хийгдэж байна. Жоншны тэр плотацийн хөдөр гэдэг зүйлүүд нь клийн цааталт хийгдэж байна. Нүүр сугаах, баяжуулах, коксжуулах үйлдвэрлүүд клийн цаан хийгдэж байна. Энэ бүгд Монголд байхгүй л гэдэг. Манайхан тайлбарлахтаа болохоор энийг давхардуулж аваагүй гэдэг үндсэл бас хэлдэг. Гэхдээ яг одоо ер нь энэ засгаас барьж байгаа та нарын бодлого дотор яг энэ уул уурхаан боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих. За тэр салбарынхны яриад байгаа амнааттай холбоотой бодлого чиглэлийг ер нь яая гэж бодож байгаа. Ер нь жилийн жилд нэг хэдэн тоон нүүрс илүү зараал урагшаага машин дачиж гаргаад энийгээ бид нэг хөгжил дэвшил гээл ингээд ойлгоод яваадах юм уу гүмүү. Яг энийн дээр бодлогын ямар өөрчлөлтийг тэгэд өнгөрсөн энэ амнаатын хууль болоод энийтэй холбоотой ямар дүгнэлтүүд байдаг вэ? Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь нөөттэй холбоотой. Нөөтгөхөд одоо бид нэг томл зүйл ярьцгаагаад байгаа. Нөөтийн энэ буцаа олголт буурх ёстой гэдгийг бол дэмждэг. Энийн дээр нэлээд тийм тодорхой тоо асуухад яг өнөөдөр Монголд хил гайл дээр нөгөө нөөтийн буцаа олголтын систем маань яг яаж ажилддаг вэ? Энэ бүрдсэн үү? Гадаадын жүүлчд ирээд ер нь нөөт гэдэг чинь эцсийн дүндээ хэрэглээний татвараас гадна энэ хэрэглээ нь Монгол нутгаар хэрэглэгдсэн бол татвар авах ёстой шүү дээ. Гадагшаага гарвал Монголд хэрэглээгүй жуулчны говийн ноолоор цанц аваад гарвал нөөтийн буцаалтаа 10% авах хэвээр. Тэгэхээр энэ тогтолцоо өнөөдөр бүрдсэн үү? Яг энийгээр кичнээн жуулчин, кичнээн одоо иргэн кичнээн хэмжээний буцаалтыг, нөөтийн буцаалтыг энэ өөрөө дахиад экспорт болоод олон зүйлийг аял жуулчлалыг дэмжих бас нэг том хөшүүрэг энэний цаана явж яддаг шүү дээ. Гадагшаа дутгшаа хил гайлаар орж гарч гад хүмүүс бүгдээрээ л мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ хоёр одоо тусдаа хоёр асуултанд дээр тодорхой хариултууд өгөөч. Замлын гамбатар сайд хариулъя. Хүрл. За би амнат дээр нэг чаашд барих чага бодлого дээр нэг хэд хэдэн зүйл хэлээд тгээ зөвтөрүүлчих шүү. Тэгээ нэмээд сангийн сайд бас хэлэх бах. Зүгээр яг төрөний таны асуудлаг дээр боловсруулах үйлдвэрүүдийн хувьд бол чааштай барьж байгаа бодлол бэ зөвшөөрөл гэж зөвшөөрөл нэмж байгаа. Нэг зөвшөөрөл. За энэ зөвшөөрлийн хүрээнд бол яг одоо таны одоо асууж байгаа тэр ямар ч уурхаагүй байгаа. Гэсэн мөртлөө бас тодорхой хэмжээнд боловсруулаад экспортлохыг зорж байгаа тэр хэсгийг ямар төрлийн бодлогоор чихүү гэдгийг бид бас шийдвэрлэхийн тулд тэр хүмүүсийг одоо ямар нэгэн одоо байдлаар тэр хуулиас гадуур явуулахгүй бас хуулийн зохицуулалт дотор байрлахын тулд тэр бэ зөвшөөрөл гэдгийг нэмж байгаа. За цаад гол зорилго нь бол энэ хүмүүсийг одоо яг тэр боловсруулах үйлдвэрийг дэмжих энэ зорилготой шүү. Тэгээ энэ зөвшөөрлийг аваад одоо цаашаа үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүст бас зохицуулалттай болё. Тодорхой энэ хариуцлаганд оруулъя гэдэг ийм байдалтай энэ зөвшөөрлийг бол нэмж байгаа. Энэ бол юм ашигт матмлын хуулинд ор суугаад өргөн баригдсан. Сая зөвшөөрлийн зөвлөл хуралдаад энэ зөвшөөрлийг бол нэмэх нь зөвөө гэдэг энэ шийдвэр бол гаргацсан байгаа. Тэгэхээр ийм байна. За чааш дээр нь амнаатын бодлого бол биржээр зарагдсан бүтээгдэхүүн биржийн үнээр л амнаат тооцсон. Ийм цаашдын зорилго бол. Тэгэхгүй бол нүүрсийг бол одоо хамаа замбараагүй одоо өөр гадны одоо зах зээлийн үн гэдэг нэг өөр байдлаар ч юм уу одоо бас зарж байгаа үнээс нь өндөр үнээс амнаат аваад байгаа гэдэг маргаанууд байдаг. Гэхдээ бид бол цаашдаа барьж байгаа бодлого бол бүх бүтээгдэхүүнээ биржээрээ зарна. Тэгээ биржийн үнээс амнаатаа тооцно гэсэн ийм зорилготой байгаа. За зисийн хувьд бол амнаат бол улсын олон улсын дундчаас маш өндөр байгаа. Тийм учраас зисийн амнаатыг одоо шинээр орж ирж байгаа одоо компаниудад оюу толгоо Эрдэнэ хоёрыг бол одоо
өөр хуулийн зохицуулалтаар зохицуулаад шинээр орж ирж байгаа тохиолдолд амнаат нь бол одоо тодорхой хэмжээгээр дэлхийн зах зээлийн амнаатанд ойртуулж байгаа. Энэ бол хайгуулыгаа дэмжих цаашдаа зэсийн ордыг хайж илрүүлэх юм зорилготой байгаа гэдгийг бол хэлье. За миний хариулт бол юм байна. За болдын жохлон сайд. За зөвхөн гүшүүний асуу хариулъя. Гүшүүнээ нэг ийм ойлголт өгдөн штэ. Хамнаа тэгэхээр бид эрдэс соёлынхаа эцсийн бүтээгдэхүүн гэдэг ойлголт байдаг. Эцсийн бүтээгдэхүүн. Шат шатны босруулах шат яваадаа яваадаа эцсийн бүтээгдэхүүнд очиж ингээд амнаа чөлөөлөгддөг. Эцсийн бүтээгдэхүүн хүртэл шат шатны босруулалтын дээр амнаатыг ингээд цэвэрлээд өсөж байгаа амнаатыг шат шатанд нь өмнөхийн цэвэрж хасч ингэж дооцож ингэж авдаг ийм суур зарчимтай юм байна. Энэ татвараас арай жоохон өөр шүү. Ашигтай ажиллана уу, алдагдлагтай ажиллаж байна уу хамаагүй. Ард түм төлөх ёстой. Одоо үндсэн хуулийнхаа суур ойлголт 6-гийн 2-оор төлж байгаа төлбөр юм байна. За тийм учраас энэ дээр бол бид суур тогтолцоон дээр ямар нэг өөрчлөлт одоо ойрын хугацаанд хийх ийм одоо бодлого бол байхгүй. Энэ удаагийн төсөвдөр өөрчлөлт байхгүй орж ирж байгаа. За одоо манайхны хар бол одоо такс фри гэж ойлголт манайх маш сайн мэднэ. За энийг нэг сарын нэгнээс өгж эхэлж байгаа шүү. Гадаадын иргэд жуулчд Монгол улсад ирээд одоо хэрэг үйлссэн бол буцаад цаад гарахтаа одоо бүрнээр нь авдаг. Манай иргэд одоо Германд очиод яаж такс фри буцааж авдаг вэ? Яг тэр зарчмаар олон улсын системд бид нар орж байгаа. Баталчихсан шүү дээ. Хэдүүл хуулаа баталчихсан нэг нэгнээс хэрэгжээд эхлэх юм байна. За босруулах шатныг одоо дэмжих нь бол бидний хувьд маш чухал асуудал аа. Үнэхээр одоо яг тулцсан байгаа асуудал. Бид одоо аль болох түүхийгээр нь биш босруулж ингэж гаргах хэрэгтэй. Ялангуяа нүүрсэн дээр бид ойрын хугацаанд түүхийгээр нь гаргах нэг 5-10 жилийн л цонго. За тэрнээс цаашаа бол үнэхээр тултлан болон босруулт хийж гаргахгүй бол бидний одоо зах зээл улмал хумна. Тийм учраас одооноос босруулах шатаа дэмжих хэрэгтэй. Ингээд нэг сарын нэгнээс бид одоо уул уурхайн салбарт босруулах шатн дээр технологийн тонод тонод хөрөмж одоо орж ирвэл гайлыг нь бүрэн чөлөөлж байгаа. Гайлыг нь бүрэн чөлөөлж байгаа нүрийг одоо 4 жил хүртэл хойшлуулах ийм шинэ зохиц. За одонгийн зохицуулагч шууд тодорч байна. Яг одоо уул уурхайн салбарын ни хэлдэг хоёр зүйл байдаг юм байна лээ. Тэр бие зөвшөөрөл мөшөөрөл гэдэг нь бол сайн мэдэхгүй юм. Тим хэрэгцээ шаардлагууд нь гэдэг байдаг. Гол зүйл амнаатын татвараа нөгөө тэр жишиг нь олон улсын жишиг гэдгээд бидний арилж яаны үнээс өндөр авчдаг учраас гэдэг. Гэхдээ яг ямар ч байсан бодит байдал дээр өнөөдөр Монгол улсын хилийн дотор талд боловсруулах үйлдвэрүүд баригдахгүй байгаа нь л эцсийн дүндээ үл болчиход байна л дээ. Ямар ч байсан өнөөдөр тийм сонирхол байхгүй эдийн засгийн тооцоо хийж үзээд нөхдүүд бүгд хилийн цаана үйлдвэрлэл бариад байгаа. Гэтэл одоо тэр гол ярьж байгаа амнаатын асуудлыг тэр давхардуулж авдаг уу, суудх нь тооцдог, нөөц шиг явдаг гэдгийг бол ойлгож байна л дээ. Гэхдээ л энэний цаана Монгол улсад техник технологи нэвтрэхгүй ажлын байр Монгол улсын нутгийн төсвөр дээр бий болохгүй байгаа нь л өөрөө энэ бодлогын том өөрчлөлт биднээс шаардаад байгааг л гэж л одоо үзэж байна л дээ. Тэгэхээр энийг бид нар тэр хариу үйлдэлээ үзүүлэх ёстой л гэж боддог. Ямар ч л байсан Монгол нутгаар өнөөдөр боловсруулах үйлдвэр баригдахгүй байна. Бодит байдал. За сайн хүүгийн гам